За та bad parenting болсон явдал гэдгийг мэдэх үү? Өнөөдөр ямар бичлэг хийх вэ гэхээр bad parenting bad parenting bad би бичлэг хийхдээ яриад жижиг уучлаарай. Керамик сэдвээр тоглодог нөгөө нэг 2025 оны хамгийн стресстэй тоглоом болон гэсэн. Тэрийг тоглох болно. Тэгээд бичлэгэндээ тулам сууж ороо. Би бол ийм бичлэгийг эрт төрүүлээд хийчихье гэж бодсон юм даа. Хичээл сургууль гээд тэгээд болсонгүй. Тэгээд хичээл арайгаж амарсан чинь битгий хөдөө. Тэгээд одоо хийх байна. Бичлэгэндээ таатай тулам ороо. Нэгэн хүү амьдардаг байжээ. Угаасаа л угаасаа амьдран штэ. Тэгээд тэр хүүгийн ээж аав нь амар хэрэлддэг байсан. Тийм. Тэгээд нэг өдөр сохтуу орж ирэхэд ээж нь хэрэлдээд тэгээд ээж нь намайг маргааш өглөө орж ирэхэд явсан байгаарай гэд гарсан чинь аав нь архинаас бодлоод хүүгээ алчихсан юм билээ. Тэгээд шүүгээ тэгээд өөрөө хэрэгэндээ яахгүй тулд гаталтай ирж боловчлаа. Тэгээд хэрэгээ яахгүй тулд шүүгээ даа нурж исэн юм билээ. Тэгээд болж өгвөл зургийг харуулахыг хичээе заяа.